Би Ховд аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын олон нийтийн оролцоонд түшиглэсэн халамжийн үйлчилгээ зорилтот бүлгийн хүн ам өрхийн хөтөлбөр хариуцсан мэргэжилтэн Одцог байна. Сайн байна уу? Ховд аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар байна. Та ямар үйлчилгээ авах вэ? Манай эхнэр 5 сартаа жирэмсэн юм аа. Тэгээд одоо бид нар хотод явж байдаг. Тэгээд яаж үйлчилгээндээ хамрагдах вэ? За, та өрхийн эмнэлэгтээ бүртгүүлсэн өрхийн эмчтэй хяналтанд орсон уу? Орсон байгаа, эндээ орсон байгаа. За, тийм бол та өрхийн эмч маань мэдээллийн нэгдсэн системдээ бүртгэгддэг байгаа. Дараа нь та би болохоор байгууллагын одоо 77 43 12 20 80 87 88 05 94 05 8805 гэсэн байгууллагын утсыг одоо давхар хариуцдаг байгаа. Манай байгууллагын утсанд болохоор 21 аймаг 9 дүүрэг, за мөн Ховд аймгийн Жаргалант сумын иргэдээс дуудлага мэдээлэл ирж хариулт зөвлөгөө мэдээлэл авч одоо байгууллагаас үйлчилгээ авдаг байгаа. За, байгууллагын одоо 3 утсанд 2023-аас 24 онд 2178 иргэний дуудлага ирсэн байна. За, нийгмийн халамжийн чиглэлээр 1260 буюу 57.9%, за хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр 918 буюу 41.2%, нийтдээ 2178 иргэн үйлчилгээ авсан байна.